Хэнтэй аймгийн эрүүл мэндийн салбарт 1056 эмч эмнэлгийн ажилтан харьяалагддаг. Нийтдээ 39 эмийн сан, 21 сумын эрүүл мэндийн төв, 4 өрхийн эрүүл мэндийн төв үйл ажиллагаа явуулж байна. Хөдөө орон нутгад ажиллах боловсон хүчин дутагдалтай, техникийн хувьд хүрэлцээ бага, гүйцэтгэлийн санхүүжилт хангалттай биш зэрэг олон асуудлыг салбарынхан хөндөж байна. Даатгалын багц зүйн шинжилтийг одоо өөрчлөлт хийх тодос эрүүл мэндийн салбарын эмч мэрэгчлэгчнүүд тийс одоо ялгуурлахгүйгээр хэвэн бас нөхцөлд одоо бас оруулах тийм боломж байх болов. Одоо гүйцэтгэлээрээ бид нэр санхүүжилт аваад цалин орлого нэмэгдэж байгаа шүү дээ. Улс орны нэр гэж ярьж байгаа. Гэтэл энэ одоо эсэргээрээ өнгөрсөн оны 22 оны 5 сараас сүрэгийн салбарт Хэнтэй аймгийн сүрэгийн салбарт ажиллаж байгаа эмч ажиллаж 10% цалингийн хоригдлыг ажиллаж байгаа өнөөдөр хүртэл. Энэ сан хувьд шилжсэнээр одоо 21 аймагт 7 аймаг хувьд шилжээд 14 аймаг нь орон нутгийн төрийн эмчд сумын эмчийн хяналтанд ор явж байна. Хувийн эмчд хувьд шилжсэн эми сан нь хувьд шилжсэн 7 аймагын ард иргэд маш их хөлтэй байна. Эрүүл мэндийн салбарын хууль эрх зүйн орчин боловсронгуй болгох, иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх хөтөлбөр хэрэгжүүлэх шаардлага байгааг хэлж байлаа. Мөн цахим шилжилтийг боловсронгуй болгож, цаасан үйлчилгээг халах, эм тарианы чанар стандарт, үн тарифт хяналтыг чангадах тогтолцоог бий болгоно гэдгийг салбарын сайд тодтгож байсан юм а. Эрүүл мэндийн даатгалын газраас эмнэлгийн байгууллагуудад санхүүжүүлэлт 3 жилийн хугацаатай санхүүжүүлэлт хийдэг. Гэхдээ 1 жилийн одоо дотор тэр эмнэлгийн тосон зүйлсээ шинээр одоо үйлчилгээ үзүүлсэн бол санхүүжүүлэлтийн гэрээнд одоо өөрчлөлт оруулж санхүүжүүлэлт одоо бас олохгүй байгаад асуудлууд гээд ингээд бас одоо тийм орон нутгад одоо ажилласны үр дүнд энэ эрүүл мэндийн даатгалын гүйцэтгэлийн одоо санхүүжилттэй болохгүй байгаа хүндрэлтэй бэрхшээлтэй байгаа олон удаа асуудлуудыг одоо бас харилцан одоо ярьж одоо бас ойлголцоод одоо хөдлөе гэж бодсоч. Ялангуяа цалин хөлсний асуудал дээр ялгамжтай байдлууд дээр энэ одоо эрүүл мэндийн байгууллагын гол яригдж байгаа захим шилжилт дээр гээд ингээд олон зүйлүүд рүү анхаарлаа хандуулж бодлогын хувьд зөв бодлого гаргаж явна гэдгээ л одоо илэрхийлчихэд тэгээд Нэгдсэн эмнэлгийн алсын дуудлагад туулах чадвартай 3 автомашиныг уулзалтын үеэр шийдвэрлэж олголоо. Аслагдсан сумд болох Биндер, Баяава сумдын эрүүл мэндийн төвд төсвийн хэмнэлтийн хуулийн хүрээнд засгийн газрын хэрэг эрхлэх газар татагдсан том аврын джип автомашиныг шийдвэрлсэн юм. Уулзалтын төгсгөл салбартаа үр бүтээлтэй ажиллаж байгаа эмч үйлчлэгчний ажилчдыг салбарын шагналаар шагналаа. Мөн нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаатай танилцаж тулгымцсан асуудал болоод цаашид хэрэгжүүлэх ажлын талаар зөвлөлдсөн юм аа.